Хүүхэд өөрөө хаана мөргүүлээд хаана унаснаа мэдж байгаа юм. Мөргөх биш, хөлөн дээгүүр өгсөн байхгүй юу? Машин хөлөн дээгүүр нь гарахад газар унсан уу ах нь? Газар унсан уу? Би ми рүүгээ мөргүүлсэн энэ тэр юм бэ нөө? Мөргүүлээгүй. Газар унсан юм уу? Хөлөн дээгүүр. Аа? Унсан, унсан. Унсан аа? Машин хөлөн дээгүүр чинь гарна штэ. Тэгээд гараа явахад нь унсан юм уу эсвэл хөлөн дээгүүр гарахад нь ингээд хойшоо тэглээд унсан юм уу? 10 хүртэлх насны хүүхдийг харгалзах өнгүүгээр замын хөдөлгөөнд битгий оролцуулаач. Хүүхэд л бол хүүхэд. Яагаад вэ гэвэл хүүхэд гүйж болохгүй гэх тусам гүйнэ. Ганцаараа явж болохгүй, гарцаар гарчээ гэх тусам хаа дуртай газраараа за энэ тэндээс эндээс машин ирж байгаа, тэндээс машин ирж байгаа гэж бодохгүй тэр гүйж харайж замын хөдөлгөөнд оролцож байна. Яг нэг энэ гэх юм энд. Нөгөө талаасаа хороол дундах замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарт маань бас эндээс ч хүүхэд гүйгээд гараад ирж магадгүй, эндээс ч ийм гараад ирж магадгүй гэсэн бас юмыг байнга бодож тунгааж замын хөдөлгөөнд оролцооч гэж анхааруулмаар байна. Тэгээ хөлөн дээгүүр чи одоо ингээ машин гараа явчихж байгаа ш. Тэгэхэд ингээ тэглээд унсан уу? Эсвэл зүгээр машин бордюр дээр унсан юм уу? Машин зүгээр хөл дээгүүр чинь гараал яваад өгсөн үү? Аа, машин ингээд гарч байхад нь би оноцсон байхгүй юу? Тэр нь Хөлөн дээгүүр чинь гарахад унсан юм уу? Гарч байхад. Чи гулгаад ийшээ гарах гэж байгаад гулгаж унаад чиний хөл дээгүүр машин гарсан юм уу? Үгүй үстэй. Үгүй. Яг Энэ аваа. Энэ хавиар гэхээр. Биш ээ, би яг энэ чаа гарч чинь энэ дээр ингээ машин гарцсан байсан. Яг энэ хавьцаа юм уу? Энэ бордюроос хэр хол зайтай юм? Бордюр дөнгөж гараад юм уу? Нэг энэ бараг энд хаа. Хаана энд үү? Энд үү? Энд үү? Аа, бараг энд үү? Яах юм бэ тэгээ. Тэгээ хаана унсан? Хаашаа унсан? Зүгээр тэндээ л ингээ суугаад унсан юм уу? Тий. Тэгээ би холдоороо ингээ холоос. Тэгээ ухраасан ухрааж байгаа хөлөө авсан гэсэн тий. За ахын тулд заагаад заагаад. Яг хаана юм? Яг миний ингээ хөл дээгүүр энд гарсан. Нэг энэ бараг энэ. За тэгээд хаашаа унсан? Хойшоогоо унсан юм уу? Яг аль зүг рүү унсан? Ийшээ нуруугаа харуулсан юм уу? Цаашаагаа нуруу. Үгүй одоо ингээд хөл дээгүүр гарлаа. Аль хөл дээгүүр чи гарсан юм? Энэ. Зүүн хөл. Тэр одоо ингэж л Тэгэж унсан юм уу? За тэгээ яг хаана Ингээ унсан? энд ингээ гараад тэгээ би ингээ уначихсан байхгүй юу? Хаана унсан? Хойшоо унсан уу? Ингээд яг одоо онцоод ингээд унсан. Янз янзын л зам тээврийн осол дээр очиж байна. Энэ осол маань жолоочийн буруутай үйлдлээс болж байна, явган зорчигчийн буруутай үйлдлээс болж байна. За тэгээд явган зорчигч нартаа өгөх анхаарал зүйл гэвэл бас замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар замын хөдөлгөөний дүрмийн дагуу дүрмээр явдаг шиг явган зорчигч нар нь бас замын хөдөлгөөний дүрмийг биелүүлээд замын хөдөлгөөнд соёлтой оролцоод өгөөсэй л гэж хүсэж байна, бас анхааруулж байна.